За. Switch-үүд бол бисэн дээр аймар гоё орж ирж шээ. Энэ үү яаж энэ үү. Энэ үү энэ үү. Миний тоглодог, миний тоглож байгаа би энэ гоё доо, энэ бас гоё, энэ бас гоё. Би бол Энэ энийг татаж. Пари эффект надад би гэх тээ. Аймар орж ирж байна. Йоо, яг чи. Хасаанаас төлөө бэлтгэж хашааны банз цог тавьж шийдээгүй. Гангста амьдрал Йоо. бидэнд төлөөлдөг панц хашааны банз цаад тасан цуган чанс гэдэг бидний reference-аас орж ирсэн байна. Let's go. Ай өндөр. Доосоо явж болно. Ингээд доос Юу. За за. Яа. Юу чи. Доос явж болох юм байна. Саний алаад байсан шүү манайхаа. Би ийм давсан авлаа. Доош явж болно. Аймар удаан явж юм байна уу? Яг махан мотор дээр Аймар удаан явж. Бидний vibe нь яг Аймар барьж яваад аймар аймар удаан явж шүү. Guys. Яа, за. Пангас shout out to Пангас 2 2 2 2 No. Хүмүүс солиороод ах юм. Солиороод та. Болоо. Ингээс 2 9 10 гэдэг өвжигийн юу гарч шээ. Өвжигийн хаяг гарч байна. Жуковчин Ватисны хувьд байна тий. Тийм. In the house, э? Хараад бай. Тий. Бас хүүтэй reference орж ирж тий. Энэ Сэний аим хэцүү юм байна. Зов зов. Үе. Ой, унах чи. За зүр. Одоо. Fuck яарай орсон бэ. Я и сипа. Нээр удан явах юм бэ энэ давсан нэрээ. Би нээр удан явж байгаа. За. Удан явж үхээд юм. Нээрээ л удан. Аа, за зэр. Арайгүй, let's go. Өө бро. Өө энэ үе сэний үе энэ үе давсан амар амар. За зэр. Амар ёо. Ичи оо. Энэ давсан амар. Энэ за Оо энэ давсан нам мэдэл. Яа за. Бас эвгүй шүү. Яа. Яа. Үхэд. Хүн чи бас хараалдах хэрэгтэй. Оо, энэ бас амар шүү. Энэ тэр босч байгаа байж тэ. Энэ нөгөө нэг тиймэр дээр явсан юм юм тэ. А энэ аим хүчүүн байна. А а амах тавслаа. Аим удан явж байгаа. Ээж. Би оюутай байнд орох юм. За Энэ ингээд эффект ашиглаад жоохон бүлгүүн тал руу яваад энэ дээр бол бас нарийн болгоод жоохон орилж үзсэн. Надад за би сэний энэ хүнийг авлаа. За цаана. Ямар хүчин бэ? Тэгээ ингээд юм юм. Энэ голоо явах. Яа энэ амар хэцүү юм бэ. Яа энэ утны яваад. Зүйл явъя. Яа. Өөр үхэл цаана. Зээл ингээд. За одоо би ална чи. Мөнгө маань удсан байна. Тоон дотор үсэг орно, үсэг ороод байгаа юм уу? Үсгэн дээр тоо яваад байгаа юм уу? Ой. Үнэтэй байна. Яг матаагүй саяынхаа дээр дээр гутах гэдэг яг класс жишээг нь өгүүллээ шүү дээ. Юу вэ? За. Энэ сар доор нь шүү дээ. Амар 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 шүү. Бак амар яасан байна. Бичлэг болтисон амар гоё тавьжээ. Ер нь сэтгэлээ гоё болсон байна. Нэг хүнээс боссон. Тэгээ сонин ингээд энэ хүн ингээд нэг юм дринк гэдэг болсон Монголд ингээд тэ сая уудлаа дээр байна. Өмнө тэгээд нэг хэсэг дандаа Pop Smoke-ийг одоо яг канонд орсон чинь одоо юм болсон тэ. Одоо юу сайхан дуу сайхан, би ч мөн дургүйч дуу сайхан гэдэг юм шүү дээ. За за. Аа яраач мараач аймар сонсч байсан чи баялаа юм. Нөө. Үнэ 52. За гоё дуу болжээ аймар болсон байна. Тэгээд Boys in the Hood шинэ цагийн хүүд байна тий. Одоо энэ одоо ер нь бол одоо хипхопын өмнөх үед нь анхныхан одоо хийж байсан хөөр гэдэг дуу бол надаар хэлбэл угаасаа бүгдээ мэдж байгаа гэдэг. Тэр дуун дээр бол тэгээд угаасаа бүх versus чанга тэр дуу бол гарсан тэр өмдөө бүр яг зөвхөн Улаанбаатар бүлэхгүй Монгол улсын бүх хөгжим сонсогдож болох бүх газар явж ирсэн. Зөвхөн Монголдоо ч гэлтгүй гадны хүмүүс энэ тэр бас нэлээд сонсч ирсэн юм байдаг байх. Тэгээд яг уу аяны хувьд бол тэр нэг аян YouTube-ийн beat гэх юм уу тийм л байсан байсан. Гэхдээ тэгээд рүү хамаагүй бидний гол нь тэр мессеж өгч байгаа яг хипхоп гэдэг юмыг бас ингээд тухаас нь харуулж ирсэн тэр үед бол ялчгүй гоё. Тэгээ одоо бас шинэ цагийн хүүд гарч ирсэн бай. Магадгүй одоогоос 20 жилийн дараа дахиад нэг шинэ цагийн хүүд гарах байж үү те. За гоё болсон байна. Та юу гэж бодож байна вэ? Сэтгэгдлээ бичээрэй. Subscribe, like, баяртай. Дараагийн дуу маань шинэ цагийн хүүд үнэхээр ганц үнэхээр дууны дугаар гэж болж ирсэн байна. Let's go. Гана FSP, shout out to Гана FSP. За чинь TikTok дээр юм би TikTok дээр гардаг байсан. Тэгсэн чинь сүүлийн үед YouTube нь орж ирээд тэгээд бас Instagram-аар гарч авч ирсэн. Тэгээд би уцаагаа дагсан байдаг. Тэгээд би энийг болохоор ерөнхийдөө TikTok дээрээ сонссон л да. Энэ амар байсан. Тэгээд тэгээд дахиад нэг удаа сонсъё яг шиг. Тэгээд let's go. За. Хүүт чи 2007 оны юм аа тий. Окей. Энэ одоо угаасаа iconic тий. Угаасаа хуучин хүүд угаасаа аймар байсан. Дээрэс нь одоо шинэ цагийн хүүдийн хоолойг нь Boys in the Hood-ийн хоолойг нь хийж байгаа тий. За. Яа, энэ бараг Донкийн verse нь хуучны хүүхдийн beat эн дээр байсан бол бараг илүү аймар байсан гэсэн. Юу вэ? Энэ дээр бүр аймар илүү наашиж шээ. Hey. Hey. Чигийн хэсэг бол яг чи орж иржээ. Яг тэрэн дээр өөр яг агаар нь бүр яг аймар наашиж шүү. За лайк дараарай. За баярлалаа, лайк дараарай. Миний бичлэг үзээрэй, лайк дараарай.